За, өнөөдөр би байрныхаа жим рүү орж үзүүлэх гэж байна. За, энэ бол жимийн байшин байгаа. А ингээд тойроо шатаар дээшээ гараа ордог юм билээ. Энэ бол хоёр байртай. Нэг нь болохоор энд байгаа. Нэг нь болохоор энд байгаа. Энэ болохоор гүйлтийн зам мам дугуй мугуй энд байд юм шиг байна. Халаалт хийдэг. 10-аас 21 цаг хүртэл ажиллана гэнэ. За, дотогшоо орж харъя. Картаар ордог юм байна. За, ингээд цан болон гүйлтийн машин, дугуй, ингээ гүйлтийн зам байна. За, гүйлтийн зам дээр алхаж үзье. За, ингээ алхаа явж байна. Өнөөдөр бол зүгээр хөнгөн дасгал хийнэ. 30 минут, 40. За, одоо тэгээд 5-аас 10 минут алхчихъя. Фитнесийн нөгөө өрөөнд нь орж ирж байж байна. Гантель шахдаг байж болно. Энэ болохоор цээжний машин байна. За, энэ бензин дээр суугаад, энэ бандан дээр суугаад. Хөнгөн хийгээд дуусч байна ёо. Гадаа ийм гоё. Ийм гоё. За, фитнесээ дуусчлаа. Анх удаа Тайланд дээр фитнес тавьж үзэж байна. Тэгээ манай буудлын, манай байрны фитнес гоё юм байна уу? Манай байрны хаалга энэ байгаа, ийш ороод. Энд ч бас Монголоос хүмүүс их байна. Монголчууд бас байдаг юм байна. Хятадууд бол зөндөө, битүү хятадууд бас байна. Оросууд байна. Европууд байна. За, оръё доо. За, бид нар одоо хоолндоо явах гэж байна. За, фитнесээ хийчээд. Яг тааш хийгээсэн. Фитнесний хальт явж үзчихээд. Нөгөө би нэг дээд шүү дээ. Би ингээд Okay, chicken. ผัดไทย Chicken? Yes, chicken. Chicken тэй байгаа гэнэ. Chicken тэй гэнэ. No spaghetti. Chicken is Яг зунаас авчихгүй. За, зөв. Тэгэхээр энэ хоёр. Окей. За, эндээс Тайланд хоол авчихсан. Тэгээ бас хятад бууз баншны газар байдаг. Энэ хажууд. Тэгээ тэндээс хоёр жигнүүр бууз банш гэх юм одоо бууз л юм даа. This great. This Энэ болохоор нэг хятадын нөгөө чили oil, халуун ногоотой тос соус байна. За, энэ болохоор гахай махтай хоол байна. Гахай махтай basil тэй. За, бууз банш ирчлээ. Хятад маягийн бууз энэ их гоё. Хоёр энэ халуун ногоотойгоо холиод ингээд. Гоё энэ бууз нь. Гоё. Гоё. За, үс засахад 200 баатаас эхэлдэг юм байна. Сахал босгоход 150 баат. Үсчингүүд ажиллаж байна. Энд чинь болохоор гоо сайхны салон. Underwater Pattaya гээд за усан аквариумын гадаа ирсэн байна. Манай хоёр хүүхэд бас загасанд дуртай. Тийм үү? За, өндрөө үзүүлээд ингээд том хүн 500 бат, хүүхэд 300 бат гэж байгаа. Аа, том бол 50 мянгаар, хүүхэд 30. Аа, this 130. 130? Yeah. Okay then. Okay. Yeah. You count for me. За, амжилттай, бүртгэл амжилттай. Манай бага хүүхэд 130 см өндөр. Underwater World Pattaya-гийн усан парк руу орж. Wait. Okay. Thank you. In 5. Тийм. Дагасны. Харин тий наач нэг юу шиг нэг стейк шиг хуль шиг тийм баг шиг байгаа харин. Okay. За, одоо яаж явах юм бол? Okay. За, аквариум дотроо ороод ирсэн байна. Underwater World гэдэг Паттайя, Патя. За, энэ ч гоё. Энэ жижигхэн загаснууд байна. Аа, байна. За, энэ зүгээр дөнгөж жижигхэн загаснууд нь харагдаж байна. За, гоё том загаснууд байгаа. Бид ийш анх удаа орж ирж байгаа. Аа, turtle байна тийм. Tortoise. Very old turtle, yeah. Энэ жижигхэн shark нэг юм шиг байна. Байж байна. Нааш. А, тийм байна. Гараа бүр цаашаагаа оруулж болдог юм байна. Аха. Жишээ нь энэ. Оо, харж байна уу? Гарч идэж байна уу? Ага. Хоол өгч юм уу? Хоол идэхээ ойртоод байгаа. Тийм байна. Энэ дотор гар гэдэг нөгөө нэг матран загас. Матар шиг хусуутай юм загас юм. Тийм загас юм. Аа. Scary. Аймар юм. Өө. Энэ өөрхөн толгой нь яачихсан өндгөн толгойтой юм уу? Өндгөн толгойтой загас байна. Наа чи юу гэдэг загас юм? Би аав, энэ- Пирана юм уу? Үгүй, пирана но. Шүү. Дагаад байна. Э, нааш энэ надаа энэ ямар тань загас вэ? Үгүй, зүгээр унтж байгаа юм шиг юм шиг. Тэгэхээр тийм байна. Соноо. Энээс унтж байгаа юм уу? Загас ч унтах биш. Өө, сайхан зүгээр хуталдсан байж шин. Хосууд. Аа. Blue red parrot. Энэ ямар энэ хөөрхөн том аквариум байна те. Аа, тийчээ дээр мөр айгүй том агаан явж байна. Аа, тийм. ไม่กลัวทำไมเขาไปดิเขาก็ไปมัน Alright. Одоо 2 цагийн багтаамж байгаа юм байна. Надад энэ аймар том загас. Оо, wow. What the heck? So big. Oh my God. Юу Энэ ямар гар билээ? Гар мөн үү? Нөө Монголын юм. Йоо, энэ бараг матар шиг биш. Үгүй, энэ ийл. Дээш хар даа. А, шүүх юм шүү. Том шүүх. Оо, энэ нөгөө аймар урт тушаад байна. Энэ зухаа биш. Энэ нөгөө гол эдний нөгөө нэг гол амьдардаг. Гол. Нэр нь авахгүй те. Тайлбар. Бид нар Надад drum. Энэ чи юм бэ? Нөгөө энэ чи яг drum. Энэ яг drum дагцтай. Yes, I know. Яг гэхдээ чи яг энэ дэлгэцийг харангуут Энэ энэ нараа drone гэнэ. Тэнгүүт бан. Энэ чи fish. За, эхлээд ийшээгээ яа. Энэ далайн загас байна. Дасал тавиад. Юм уу? Мус Росет Расе гэдгээ. Сонин загас. Энэ Surgeon fish гэдэг нь юм байна. Ийм гоё нөө зебра шиг тахь шиг алаг хийтэй. За, тэр мөө энэ бол аймар том аквариум шүү дээ. Хоо. Энэ нөгөө нэг одоо нөгөө шүрийн эрэг дээр явдаг нөгөө шүрийн эргийн загаснууд байна. Энэ ч байгаа загаснууд дандаа гэрлэхүү харанхуйд амьдардаг. Гэрлээс зүгээр айд юм загас. Яг гэрэл гялбуухаар нүдэнд нь муу тийм. Аа, бас тийм. За, одоо аквариум авч байна уу? This Nemo байна. За, хөөрхөн жижиг хоёр Nemo. Явж байна. За, энд юу байгаа гэнэ? Японы хавчаа. Wow, so big. Хэдий Japanese метр giant 50 юм spider уу? crab. Оо, Тэр арын тэнүүний шиг өндөр юм биш, метр 50 гэхээр. За, энэ хоёр ялгаж гин үү нэр? Энэ stone fish буюу хадан загас. Чулуун загас гэнэ. Энэ одоо энэ чулуун Чулуу шиг ингээ хөшчихсөн биш бүр. Ам зам нь хараа. Наа чи stingray юу? Аха. Тийм байна аа. Одоо хөдөлж шít. Энэ тэр бас жижиг загас нэг байна. Энд нөгөө нэг surgeon загас нэг байна. Вау, за аквариум доогоор орсон шүү. ว้าวป้าอยู่ไหนอะ За, энэ за том загаснууд энэ ч. อาจารย์ดูสิ Том атамаанууд энэ ч явж байна. Энэ аквариум доогоор ปลานีโม่โอเค Авсан доогоор одоо явж байна гэсэн. ดูสิปลาปลานั้นมายังปลากระเบน Where มายัง sharks? ปลากระเบนไหม Trevally гэдэг загас байна. Энэ ч одоо зүүн өмнөд Ази байдаг. Энэ Таиланд, одоо Индонезийн арлуудаар их байдаг энэ загас. Trevally гэдэг нэлээд том болдог бас загаснууд байна. За, энэ загасыг ёстой мэдэхгүй байна. Бас л аварга юм байна. Энэ далайд ийм загас зөндөө байдаг л дээ. Яг snorkeling хийгээд ингээд явж байхад бол аяг байдаг. Тэр grouper байна, rockfish, trout байна. Тэнд rockfish байна. Тэр энэ trout биш. За, энэ хөдөлдөггүй загаснууд байна. Жингүүддэг. Алтан загас л байна л даа. Butterfly. Алтан загас ингээд жингүүдэд байж идэм шүү. Биш, алтан загас биш ээ. Butterfly гэнэ. Butterfly koi. Koi биш ээ эднэр. Алтан загас. За, энэ дотор дэлгүүр байдаг юм байна. Энэ За, тэгээ нөгөө merchandise-аа зараад 200 300 бат 400 бат гэх. Энэ байсан чи. Сингапурыг одоо дараа хямдхан юм тий. Сингапур ч бараг л 20 30 доллараас эхэлсэн шүү дээ. 70 80 мянгаас Энэ зардаг. алтан загас байна. Жинхэнэ кой загас чинь шүү дээ. Butterfly koi гэсэн нөхгүй. Бид нар ихгүй. Тэр нөгөө тэр бол алтан загас. Бид нар шаар уртаа тийм. Тийм ээ. Нөгөө Японы нөгөө нэг garden marden ингээ явж идэв шүү дээ. Одоо гадаа байгаа ч юм шиг кой. Whoa, shark. Shark урдээс. Here we go, shark. За, shark-нууд байна. Wow, shark. Энэ underworld гэдэг усан доогоор ингээ явж байгаа. За, энэ ямар black tip shark мөн үү? Үгүй. Энэ ямар shark вэ? Чи хэл дээ. Чи мэднэ дээ. Та хоёр чи shark сан. Black tip юм шүү. Үгүй. Reef shark мөн үү? Тий. Tip юм шүү. Хар юм биш үү? Үзүүр нь. Гэтэ ямар За, энэ бол grouper гэдэг загас байна. Аа. Бүр shark-аас том биетэй шүү. Энэ дэд Цаана shark явж байна харьцуулаа харж. А энэ амар том юм чи ингээ чадах юм гээд. Энэ юу? Вау вау. Адилхан юм. Grouper. За, тэр дээгүүр болохоор энэ shark-нууд бол яа. Юу reef Жижиг shark-нууд байна. Reef. Энэ grouper. Grouper байх гэж бодож байна. Энэ амар яг юм шиг. За, энэ бол ёстой аварга амьтан байна. Нэлээ хөгшин юм шиг нь хөөрхий. Манай Жеригээс хөгшин юм. Энэ яг coral fish шүү дээ. Энэ нөгөө тассан руу Энэ reef-ийн одоо нэг сувдын эргийн юу байна шүү. Аа, энэ тэг загас. Энэ хөөрхөн хоёр загас байна. Ааш гурван загас байна. Дээгүүр нь бас аа энэ хөөрхөн. Үгүй 8 чи Үгүй жинхэнэ тэнэг юм шиг. Хөө хөө энэ надаа. Энэ том юм. За, Ray юу? Энэ чи alligator gar байгаа. Энэ чи Ам ам нь хөдлөөл. Юу энэ үдээ харсан сая. Ами юу? Хоёр Ray-тэй зургийг авахлаас энэ сүү цагаан багваа шиг зогссон. Энэ alligator gar ингээд загас гэдэг. Аа, alligator gar чинь this one. Alligator. Мөн үү? Gar. А, gar. Тэр цаана явж байгаа загсыг хараа амар авраг юм би. Юу. Энэ бараг нэр 2 м, бараг 3 м үү? 2 м л урт нь. Жин нь бол 200-аас 300 Хартай 300 400 кг ч юм уу. Хайсан ахтай Тийм байна. Энэ л аварга юм би. Оо, энэ хайсан нөлөө. Аймар юм байна. Бурхан. Энэ бас доороо нүдтэй загас шин нэр. Нүд нь доороо юм шин. Эрүүн доороо. Нааш хараад байгаа юм шиг доош хараад шин. Тийм тийм. Энэ жоо гэрэл багтай үзүүрүүд нь. Энэ аварга том могой байна. Анаконда байна. Python. Python уу? Python гэдэг аварга могой. Хүмүүс ингээд тэр зураг авах юм болж байна. Бид нар чинь өнөө Пхукет тогт ингэж яаж байгаа. Пхукетийн нөгөө нэг юм. Толгой нь ханаа. Энэ юм уу? Ии могой. Юу гэдэг могой гэж юм? Corn snake. Юу энэ бас эвгүй за могой байна даа. Хэн эдгээр бол гайгүй нэг хортой биш юм байна. Хэн нөгөө нэг diamond head болоод ирэхээр ийм head болоод ирэхээр аймар хортой. Тарантула юм уу? Энэ юу вэ? Arachnid. Энэ чи scorpion. Энэ чи scorpion. Scorpion гэж байгаа юм уу? Амьтдууд нь хайцсан, үүрэндээ орчихсон юм шиг, унтчихсан юм шиг. Тэгээ энэ дотор гурван төрлийн бах байна. Энэ аягүй том нэг бах байна. Энд нэг юм ногоон бах байна. Унтаж шít. Үгүй. Жижигхэн ингээд дуусч байгаа юм байна. 0 байна, уух юм байна. Уух юм авч уух уу? За үзэг үзгээр. Үзэх юм ингээд дуусчлаа. Одоо гарнаа. Зарим гоё нөө. Аа, энэ 20 батын зарим. 2000 төгрөгийн зарим. Okay, thank you. ขอบคุณครับ. За бид нар Макро гэдэг энэ том супермаркет байдаг юм байна. Ийшээ орж үзэх гэж явж байна. За супермаркет нь орж ирсэн байна. Бас аварга супермаркет шүү. Энэ Таиландын сүлжээ супермаркет юм шиг байна. Макро байдаг. Бас энэ нөгөө Tesco байдаг олон улсын. Гектар 105 бат гэнэ. Круассант 115 бат гэж байна. Ялгаагүй 40 л гэж байна. Үгүй, энэ гурилных нь чанараас хамаардаг юм байна. Бор цагаан гэдгээ. Энэ одоо энэ чинь ялгаагүй 40 бат гэж байгаа байхгүй юу? Тийм ээ, тийм ээ. За энэ Солонгос Кореа гүзээсхэн 330 г нь 169 бат гэж байна. А үгүй мэ энэ 169 бат. 170 бат буюу одоо 17 мянган төгрөг 250 г. Тийм. 90 мянга бүр ийм том байна. 1 кг 900 г жинтэй. За загаснууд байна. Салмон биш. Tasmanian salmon гэнэ Австрали салмон байна. Салмон баг. Аквариум гэсэн чинь амьд загас биш. 89 гэнэ нэг загас нь. Энэ бүр 59 гэж шүү дээ. За энэ килограмм нь 255. Энэ чинь макрел байна. Энэ чинь бүр мэдэхээний мах байна. 89 гэнэ килограмм нь. Тийм, кисанууд байна. Би мах бөргөнө. За, ингээд Макрогоос баахан хүнсний юм авчлаа. Бейкон гэртээ очиж үзүүлнэ. Одоо нөгөө shuttle bus маань ирж байгаа. Нөгөө уул руу маань хүргэж өгдөг үнэгүй явдаг автобус. За, машины зах байна. Тэгээ битүү машинууд зардаг юм байна. 35 сая, 40 сая гэнэ Египтүүд Монгол мөнгөөр тийм болж байна. За, энэ өдрийн хоол идэгч байна. За, энэ тахиатай шүл байна. Бас дээр нь тахианы хөлтэй. Тэгээд гоймонтой юм байна. Күнтүүцтэй. Энэ хоёр болохоор fried chicken rice будаатай chicken авсан. Жоохон шүлтэй. Намка болохоор буцлагасан тахиа авсан. Чанасан тахиа гэх юм уу? Бас будаатай.